Улсын хурлын гишүүн Ээ Батамгалан нарын 23 гишүүнээс 2021 оны 5 дугаар сарын 21-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төр хороо байгуулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлц хэсэг асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2021 оны 5 дугаар сарын 25-ний өдрийн уралдаанаараа хэлцлээ. Улаанбаатар хотын хөгжлийн бодлогыг шинээр тодорхойлж эрүүл аюулгүй амьдралын таатай орчин бүрдүүлсэн олон төрт суурьшлийн тогтолцоонд суурилсан олон улсад өрсөлдөх чадвартай иргэд олон нийтийн оролцоонд тулгуурласан сайн засгийн бүхий аялал жуулчлалын томоохон төв болгон хөгжүүлэх асуудлыг улсын хурлын төвшөнд авч үзэх шаардлагатай гэж үзэн хөөс наашгшид төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. Төр хороо нь Улаанбаатар хотын төлөвлөлт, хот байгуулалт, байгаль орчин, экологийн аюулгүй байдал, замын хөдөлгөөний хэд төвжирэл, хүн амын эрүүл мэнд, нийгмийн халамж үйлчлэгийн салбар зэрэг эдийн засгийн нийгмийн бүх талын харилцааг бодлогын төвшөнд цогцоорн шийдвэрлэхэд дэмжлэг үзүүлж холбогдох үйлдэл томжийн уялдаа холбоог хангах онцонгуулах чиглэлээр ажиллана. Банк орооны хуралдаанаар төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн дээд тогтох зүрэн төр хорооны ажиллах чиглэл хугацааны талаар болон нэршлийн хувьд нийслэл Улаанбаатарын хөгжлийн асуудал эрхэлсэн төр хороо гэж заасан хэд өргөн үрээтэй байгаа талаар улсын хурлын гишүүн энийх бол засгийн газар санал авсан хэсэг. Төр хорооны үйл ажиллагааны чиглэлийг хэрхэн тодорхойлсон? Холбогдох байнгын хороолон төр хорооны ажлын үйлдэл хэрхэн анх талаар асуулт асууж хариулт авсан болно? Мөн улсын хурлын гишүүн ийм оюун чимэг Улаанбаатар хотын санхүүжилт эрхцөө шинжилтийн асуудал орхигдж байгаа тул асуудлыг Улсын хурлын төвшөнд авч үзэх нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүн энийх болт төр хорооны чиг үүргийг тодорхой ойлгож хууль заасан хүрээнд ажиллаулахад анхаарах талаар Улсын хурлын гишүүн Жэс Хуатер хөгжлийн бодлого нэгдсэн төсвийг хэлцэн батлахад хотын асуудал орхигддог тул цаашид Монгол Улсын хүн амын 50 орчим хувийн орсон суудаг Улаанбаатар хотын хүнд тулгунчин асуудлыг шийдвэрлэх нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүн дээд тогтох сурам Монгол Улсын хурлын тухай хууль заасан байнгын орооны эрхлэх асуудлын хүрээний тодорхой чиглэлээр эсвэл тодорхой асуудлыг судалж шийдвэрлэх зорилгоор тодорхой хугацаагаар төр хороог байгуулах нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Жэ Мөнхбат уг тогтоолын төслийг төрийн байгуулалтын байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд хамаарах бүсчилсэн хөгжлийн бодлогын хүрээнд хэлцэж байгаа бөгөөд Улаанбаатар хотын өмнө тулгамдж буй асуудлыг тодорхойлж нийслэлийн эрхцүүн байдлын тухай цааш шийдвэрүүдийг тусгаж улсын хурлаар хэлцүүлэх нь зүйтэй талаар өгүүлж саналаа илэрхийлсэн болно. Төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг үзлөөрмтлийн үрэнд хэлцэх хэсэг асуудлыг байнгын орооны уралдаанд оролцсон гишүүдийг олнох дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.